сайн байцгаана уу? Өвшөөгийн подкаст эхэлж байна. За бид энэ удаа подкастаа Туркийн Стамбул хот одоо яг бидэнд байрлаж байгаа энэ хотелийнхэн одоо дээвэр дээр гараад ирчихсэн. Туркийн нийслэл Стамбул хотыг одоо хараад ингээд сууж байна. За тэгээд өнөөдрийнхөө би подкастынхаа зочноор манай Positive Mongolia-гийн өнгөртөх төлөөлөгч Шарватагаа уулзаад байна. За тэгэхээр Шарва маань өөрийгөө нэг сайхан танилцуулаач хөө. За тий. За та бүхэндээ энэ өдрийн гал халуун мэндийг хүргэж байна. Тэгэхээр намайг Отхон Баяр Овогтой Шарав Жамц гэдэг. За би бол Унган Улаанбаатар хотын хүүхэд. Тэгээд түүх багш. Түүх нийгмийн багш мэрэгчлэлтэй ийм хүн багаа. Тэгээд мэрэгчлийнхэн дагуу бол 4 жил ажилласан. Тэгээд тэр ажиллахынхаа хугацаагаар магистр хамгаалаад одоо Унгарт түүх нийгмийн ухааны докторийн чиглэлд суралцж байна. За, ер нь Стокгольм хотод ирсэн ч юм уу, ер нь хэр вэ? Чам таалагдаж байна уу? Оо, асар их таалагдаж байгаа юу гэхээр зэрэг энэ түүх соёлын би өөрөө түүхчин учраас түүх соёлын асар их тийм юу гэдгийг томоохон үйл явдлууд энд болж исэн. Тийм учраас надад айгүйх тийм сонирхол төрж. Тэгээ одоо өөрийнхөө нүдээр харахад бол асар их тийм юу гэдгийг кайфтай байна гэж хэлэхэд бол таатай байна тийм. Тий. За, одоо ингээд хамгийн ойрхон Монголтой холбогдсон түүх тий, одоо энэ Туркуттай Монголтой холбоотой хамгийн одоо ойрхон чам санагдж байгаа ч гэдэм үү сэтгэлд одоо ойрхон үлдэж байгаа түүхийг нэг товчхон хуваалцвал ямар түүх хамгийн түрүү бодогдчихэ. Аха. Тэгэхээр зэрэг манай монголчуудын түүх одоо манай Цэ төр утг шиг бол археологийн одоо чулуун зэвсгийн үеэр бол томоохон нээлт хийсэн томоохон юу гэдгийн эрдэм шинжилгээний бүтээл төрөвдөх хүн. Тэр хүн бол юуг тодорхойлсон бэ гэхээр зэрэг Монгол түрк хоёр бол эртэр үеэс бол цуг амьдарч исэн хүмүүс гэж. Тэрний илрэл нь юу вэ гэхээр хэл соёлын хувьд одоо ижил төстэй зүйлүүд асар их байдаг учраас одоо миний бодлоор юу гэхээр түркүүд бол түүхийн хувьд бол бид нарт асар их холбоотой болсон. Тийм ч учраас өнөөдөр дипломат харилцаа гэдэг юм уу ямар нэг асуудал дээр Монголын тал дээр бусад улс орнуудаас эрэг тийм байр суурь гаргаж исэн. Нэг талаар. Нөгөө талаар жишээлбэл Монгол улс одоо нүүбд исэхэд хамгийн их одоо юу гэдэг хүчтэй дэмжлэг үзүүлж исэн улс бол Унгар Турк хоёр байх жишээтэй. Оо за. Тэгэхээр юу хилээд байна вэ гэхээр зэрэг нөгөө Монголын юу гэдгийг соёл ахуйг монголчуудаа гэсэн нэг тийм ирмэлцэх сэтгэл байгаад байгаа нь бол одоо юутай харагдаж байна гэж бас ойлгож болно. Эрт үедээ. Түүнээс хойшх үед бол яг уу Бат хааны байлдан дагуул, за тэрнээс Чингис хааны дараа үр одоо ач нарийнхэн байлдан дагуул хүлээгүү хаан жишээлбэл энд ирж төвөөсөн эсхийн эс тооцвол Монгол Туркийн харилцаа бол юу гэдгийг дээд чатанда маш сайн харилцаатай гэж хэлж болно. За тэгээд Туркид бол бид нар сая өнөөдөр бас ингэ нэлээ үзлээ шүү дээ. Манай монголчууд маань тэр дунд оюутнууд маань бас Туркид их сайхан сурдгийн байна. Сайхан боловсрол эзэмссэн байна, эзэмшиж байна. Дээрээс нь туркууд маань бас монголчуудыг их сайхан бас хүлээж авч, тэ? Бас их сайхан харьцаатай байдаг юм байна гэдэг өнөөдөр миний л анхны мэдрэмж бол тэгж бууж байна чамд. Тий, өнөөдөр бол түрхтэх оюутны холбоо бол биднийг маш сайн ухтаж авлаа. Маш зохион байгуулалттай мундаг юм байна. Би бол бас тэдрийг яг битүүхэн дэлхийд бол биширлээ. Ийм мундаг бидрийг хүлээж аваад хүндэл үзүүлээд ийм өндөр төвшөнд томоохон уулзалт тэгээд тэр заалны байдал мэдэл бол үнэхээр юу гэдгийг сэтгэл ханамжтай, үнэхээр сэтгэл гаргасан. Сэтгэл гаргасан маш мундаг зохион байгуулсанд бол бас түрхтэх оюутны холбоонд бол маш их талархсна илэрхийлж байна. Тий. За. За одоо хоёул тавчхан одоо байгаа байдлын өнөөдрийнх нь сүүлийн үеийн мэдээлэл хүрэхэд ийм байна тий. За одоо хоёул үнцгийн яриараа горьё. Тэгэхээр ер нь бол би бол подкастаа нэг ирчүүддээ зориулж хийгээд байгаа. Монгол ирхүндээ зориулж тий. Тий. Тэгэхээр бас нэг Монгол ирчүүд маань өөрсдөө гэсэн нэг бас нэг подкасттай байя. Тэгээд энэ төвшөөгийн подкастаар дамжуулаад Монгол ирхүний мөн чанар тий. За тэгээд нэг Монгол ирхүн ер нь бид ер нь ямар байх ёстой юм босод орны ирчүүдээс яг монгол ирх хүн гэхээр юугаараа өнөөдөр бид ялгадах ёстой юм энэ байдлыг одоо ингээд бас нэг ороо оронд байгаа одоо уулзж байгаа усуудтайгаа бас нэг нэг нүгүү хуваалцаа ярилцъя гэж би бодоод байгаа юм тий. Тэгэхээр чиний бодлоор за чи бол одоо Унгарт одоо сурж ийн ажиллаж ийн биш хүдэл Унгар залуучуудтай бас найзж нөхрөлж байгаа ажиглаж байгаа бах тий. Тэгэхээр чиний бодлоор чи өөрөө монгол ирх хүн тэр Унгар залуучуудтай өөрийгөө ингээ харьцуулаад Монгол ирх хүнтэй ингээ харьцуулаад ингээ бодохоор ялгаач гэдэг юм уу тий? Нэг тиймэрхүү юм ийм онцлогийг чинь өөрийнхөө өнцгөөс нэг яриач хөө.
Аха. Тэгэхээр зэрэг би бол өнгөр нэх олон найзтай бол биш. Цөөхөн хэмжээний бол пот хийсэн чанартай гэх юм найзуудтай. Тэгээ тэр найзууд хилдэг тэдрийн бүр үг дээцсэн тийм уламжсан яриа байна л та. Тэгээ Монгол хүний юг тодорхойлох вэ гэж. Монгол хүн бол асар их мэдлэгтэй. Тэгээд ичимхий байдаг. Монгол хүнийг бол хизээ нэгэн уурлуулж юм уу, ямарваа нэгэн сөрөг реакц үзүүлэх юм бол тэд нар биднээс илүү тийм реакц үзүүлдэг аюултай хүмүүс гэж үздэг байх нь. Аа, тэгж өнгөр хүмүүс ярддаг байх нь. Монгол хүнийг тодорхойлдог байх нь. Аа, тэгээ Монгол өнгөр одоо ир хүнийг харьцуулах юм бол жишээлбэл манай ирэх сөрөг тал гэж байдагтай ажилхан манай монгол ирчүүдэд бол ирэх талууд бол их байгаа. А өнгөр ирчүү залуучууд ч гэсэн ирэх талууд байгаа. Би нөгөө өдрийн лекцэнд ярьж исэн шүү дээ. Өнгөр хүнийг тодорхойлох имиж нь юу гэхээр шадрун байдаг гэж. Өнгөр ирчүүл юу гэхээр зэрэг гэр бүлээ авч явах тэр бүх прогноз, бүх үйл явдлыг жинк ир хүн шиг хийж чаддаг. Тийм учраас юу гэдэг ихнэр ч гэдэг юм уу хүндлэлээ бас тэр хэмжээгээр авч чаддаг. Аа, манай Монголтой одоо харьцуулах юм бол одоо манай монгол залуучууд ир хүн шиг байгаа хэдий ч гэсэн одоо юу гэдгийг одоо өнгөр залуучуудын тийм итэх чармаалт гэх юм уу тэр одоо хайр сэтгэлтэй өмнөж байгаа байдал нь бол арай жоохон илүү юм болов уу гэж зүгээр шударгаар хэлэхэд тийм байдалтай бол байгаад байгаа. Тиймэрхүү зүйл анзаарч байгаа. Тийм. Ер нь бол ялгаа нь чиний харсан өнцгөөс. Тийм, харсан өнцгөөс бол тиймэрхүү харагдаад байгаа. За тэгэхээр түүхэндээ ер нь одоо чи өөрөө түүх судлаач тэр дундаа яг энэ чиглэлийн одоо багш хүн одоо сүүлийн баг сүүлийн хэдэн жил болж бол тасралтгүй түүх судллаа шүү дээ. Тэ дээрэс нь одоо Монголын түүх, Унгарын түүх хоёрыг харьцуулсан бас нэг анализ хийж тэргээр одоо доктор судалгаа хийж байна. Тэгэхээр эртдэр үеэсээр Монгол ирчүүд маань түүхэнд ер нь яг ямар байдлаар яаж тэмдэглэгдэн үлдсэн байдгийм бэ? Зөвхөн одоо мундаг баатарууд гэж үлдэхээсээ гадна бас тэр зан чанарын хувьд те тэр ахуйн талын хувьд ч гэдэг юм уу ирэх хүнийг ер нь тэмдэглэн үлдээсэн ч гэдэг юм уу мөн чанарын талаар ч гэдэг юм уу те битсэж үлдээсэн зүйлүүд ер нь юу байна? Энийг чинь хэлээч. Аха. Одоо эртэр дээр үед одоо Монгол ирэх хүнийг тодорхойлох одоо их сурвалж юу байна вэ гэхээр зэрэг одоо дундад зууны үед аваад үсэх юм бол одоо бидний сайн мэдэх Марко Пологийн те их сурвалж байж ин Цэдэ Бридэ байж ин тэгээ орчлонгийн элдв сонин гэл энэ дээр бол жишээлбэл Монгол хүмүүсийг юу гэж тодорхойлсон байдаг вэ? Монгол ирэх хүн дайны цагтай ч хүн байдаг. А инхий цагт юу хийдэг вэ гэхээр зэрэг маш их тийм соёл ахуйн талынхаа боддог, мал их хариулдаг, гэр бүлийнхээ асуудлууд бүхэл зүйл дээр монгол хүн үнэнч байж чаддаг. Одоо тэр үеийн би зүгээр энгийн байдлаар илэрхийлээ хэлэх юм бол 13 дугаар зууны үед монголчууд багийн систем маш сайн байсан гэж би хэлэх гээд байгаа. Одоо бол тэр систем нураа унц. Яагаад вэ нөхөр Персийн түүх сударч тэр Европын түүх судар тэмдэглэснээр монгол хүн одоо юу гэдгийг өш хонзон санахтай арай илүү. Яагаад гэвэл монгол хүний үнц нь гэдгийг бусад улс үндэстнүүдээс дээгүүр тавьдаг учраас монголчуудыг одоо юу гэдгийг нэг нь одоо амь өргөцсөн бол тэр баатарынхаа төлөө юу гэдгийг асар их зүйл хийдэг, өшөөг нь авдаг тийм байсан байх нь. А нөгөө талаар монгол ир хүн ямар байсан бэ гэхээр зэрэг монголын одоо ахуйтай холбогдож байгаа. За монголын одоо юу гэдгийг ахуй тэр гэр байдг юм уу тодорхой нэгэн тийм симбол үзэгдлүүд нь бол өрний орнуудыг бодвол маш өргөмц байсан байх жишээтэй. За энэ нь одоо юугаар харагдж ийнө гэхээр зэрэг маш олон түүхийн сурвалж юунууд дээр бол тодорхойлж харагддаг. Гэхдээ би зүгээр жишээлээ ярихад одоо Марко Поло, Цэдэ Бридэ дээр бол одоо юу гэдгийг Монгол үндэстэн нүүдлийн ажхуй гэдэг бол маш өргөмц зүйл юм аа. За тэр дундаа Монгол ирчүүлийн тийм юу гэдгийг эрхэлж байгаа ажхуй юу нь бол үнэхээр гайхалтай. Тийм зүйлийг өрмөц зүйлийг өрмөч гэд тодорхойлж хэлж байгаа шүү. Тийм зүйлийг бүтээсэн агуу их ард түмэн юм байна гэдгийг бол Марко Поло хэлчихсэн. А гэхдээ тэр үед тухайн үед бол юу гэдгийг өрний ертөнцийн цол одоо юу гэдгийг гайхчихсэн, шоконд орж ирсэн. Яга шоконд орж ирсэн бэ тэгт өрд одоо дорны ард түмэн тэгтлийг хөгчсөн юм гэж үү? Тэгтлийг одоо яатсан юм гэж үгээд шоконд ороо. А түүний дараа яасан бэ гэхээр Европын одоо юу гэдгийг Ирс шинчлэлийн үе түүний дараа ажилд үрчлэлтийн үеийг хэн эхлүүлсэн бэ гэхээр монголчууд эхлүүлсэн байж байгаа жишээтэй. Тэрийг бол одоо жишээл өрний манай сургуулийн асуудал дээр бол хүнд тавьж байгаа жишээтэй. Би зүгээр сонирхуулаад хэлэхэд нэг семинар хийсэн юм байгаа юм л та. Тэр аюул сургууль дээр. Тэгээд одоо Батханы байланд дагуулт гэдэг. Тэгээд хятад оюутантай айгүйх тийм мэтгэлцэн. Ягаад гэхээр тэр хятад оюутан биднийг их муугаар тайлбарлсан. Юуг тайлбарсан бэ гэхээр Монголын ард түмэн ер нь Батхан гэдэг бол Монголын тэр төмөр хойх зэрэг бол алуурчид юм а гэж. Хятадын одоо жишээлбэл тэд нь
100 мянган хүний хүс тэмтэрсэн. Европын тэд хэдэн 100 мянган хүний хүс тэмтэрсэн гээд. Тэгээ тэр дунд байсан польшууд ч гэдэг юм уу, украинууд нь дэмжиж эхэлж байгаа. Тэгээ би чинь болон чахагдаад заавал яаж чамаг буулгаж авъя да гэж бодоод нэг арга олоо. Тэгээ ямар арга олсон бэ гэхээр зэрэг чи өнөөдөр Монгол үндэснийг бол тэгж доош нь хийж болохгүй. Чи Монголын их сурулж хөндөөгөө ээжиж Монголыг тэг дүгнэ гэдэг бол маш их эмгэн л юм аа. Гэт одоо юу гэдгийг мөчөөгөө тавихгүй үзэлцээд тэгээ нилээн баг хэрүүлийн шинжтэй болж явах үед манай Унгар багш маань хэрүүлийг тасалж одоо нэг өстө ямар ч семинард бол багш таслах үүрэгтэй. Тэгж юу гэж хэлсэн бэ гэхээр зэрэг за та нар бодоод үз бид нар энэ Монгол нөхрийг муулаад ичин. Гэтэл тухайн үед мин улс гэдэг бол одоо юу гэдэг юм маш асар их соёлын төв хүчтэй улс байсан. А гэтэл тэр мин улс ч одоо юу гэдэг юм Васкадаг ама те бидний мэддэг одоо Америк ТВ-г Америкод бич иноч гэдэг юм уу те нээсэн нөхдүүд бич. Тэрнээс өмнө мин улс жишээлбэл ингэж агаарын полотоо хөгжүүлээ. Бишээ усан цэргийн полотоо хөгжүүлээ. Дэлхийн нийтийг колоничлох боломж байсан юм а. А тэр боломжийн чиний тэр муу хилээд байгаа монголчууд бүдүүлэг гээд байгаа монголчууд энэ нөхрийн үг дээдсэн таслан зогсоосон юм а. Уучлаарай. Хэрвээ тэр юуд ингэж үргэлжлэлээ явсан байсан бол л өнөөдөр польш чиний үр удам. Чи польш хүн байх уу? Чи өнгөр хүн байх уу? Чи украйн хүн байх уу гэж маргаан тасалж ийсэн миний хувьд бол маш их омгсон. Тэгээд бас ойлгоч тийм мэдрэм төрсэн. Тийм одоо юу гэдгийг том үндэсний давлгаалтыг цосоосон үндэстэн Монгол юм байна гэдэг тэр тухай одоо семинар дээр хэлэнгүүт одоо жишээлбэл миний хувьд маш их омгсчих сэтгэл төрж ийсэн. Тэр одоо жинхэнэ монголчуудын одоо юу гэдгийг дэлхийн түүхэнд хийсэн үүрэг ойл нь бол нэг талаараа ингэж илэрч гарч ирж байна. Нөгөө талаараа монголчуудын байлдан дагуулт маань тэр унтарсан байсан дундад зууны үеийн бурангуй нийгэм гэж ярьдаг штэ гоо маань. Тэр нийгмийг бол жишээлбэл эрс өөрчлөх, Европыг жишээлбэл европчууд чи эсэргээрээ сүүл рүү гайж үлдэрт үед Азийн бүх ус орны эзлэе колоничлох ганцхан Япон үлдсэн байсан штэ. Тэр давлгаал тэр одоо сигналын хин өгсөн байхээр манай монголчууд өгсөн. Энийг бол ямар ч одоо Европ эрдэмтэд манай сургууль одоо жишээлбэл сектор эрдэмтэд бүгд хүлээ зөвшөөрч байгаа чинь. Ингээд бид чи одоо юу гэдгийг үнэхэрийн агуу арт түмэн юм байна гэдгийг тэр үедээ европчуудаас сонсно гэдэг бол надад бол маш их тийм бахархалтай. Нөгөө бодлоор дэлхийн түүхэнд ийм том үйл явдал хийсэн шүү гэдэг нь бол бас л гайхалтай зүйл, бахархууштай зүйл гэж би бас тамилж хэлээд байгаа юм аа. За энэ бол яа харахгүй те одоо түүхч хүн ярихаас өөр аргагүй сэдв. Дээрээс нь бас монголчууд бид бахархахаас өөр арга байхгүй. Яг түр энэ бол бодит бүгд нотлогдсон баримттай зүйлс суулжаасан шүү дээ татсан тийм одоо тийм. За нэг юм бас байна. Чи нэг энэ дээр нэг хэлээч. Би бас нэг юм сонсч байсан. Миний нэг таньдаг хүн ингээд сургууль дээрээ ингээд байж агаад тэгээд бас л ингээд олон орны оюутнууд ингээд бас байгаа л тэгэл ангита бас ингээд өөр өөрсдийнхөө орныхоо дэлхийд танигдсан тий. Дэлхийд ямарваа нэгэн гайхамшиг хийсэн тийм хүмүүсээ өөр өөрсдийнхөө орны тийм улсуудаа ингээл танилцуулсан юм байл л да. Миний тэр таньдаг хүм Монгол хүн учраас Монголоо ингээд төлөөлөл нэг хөрхийн минь дэлхийд танигдсан тэр бүх улсууд таньдаг хүнэл одоо хэлсэн Чингис хааныгаал хэлсэн л тийм. Тэгээ яг ингээд би бол ингээд манай Монгол бол дэлхийд танигдсан хүн бол Чингис хаа ингээл хэлээд. Тэгээд ингээд дэлхийд танигдсан хүн Чингис хаа ингээд бүгд мэдээд байгаа. Тэгээ Чингис хаан дэлхийд одоо тий хэрэгтэй яг ямар одоо нөгөө усад усууд нь болохоор ингээл одоо жишээ нь ингээл те австри гэл тэгэхэд австрийн өвхөн нь болохоор манад моцарт би моцарт дэлхийн одоо хөгжмийн урлагт ийм ийм юмнууд ингээл хийсэн гал те за тэгэл нэг үчи шивэд өөр их ингээл нөгөө номплийн шагнал маягт ингээл орон орон ингээл дэлхийд одоо танигдсан юмнууд ангилсч манай Монгол нөгөө Чингис хааны хилэнгүч яг ингээд хэдтэй айт ингээд дэлхийд ингээд юу яасан тийм юм нэг хэлэх гэсэн чинь ямар тичнээ мянган хүнийг зэрэг алсан гэлтэй нь шүү, тэ. Ингээ хэлэх гэсэн чи ингээ бидэрт бас ингээ яг Чингис хаан ингээ эднийд ингээ бахархаж хилээд байгаа юм шиг мөртлөө яг ингээ хэлий яг өнөөдөр ингээ татчих авчраад бидэр тэр чи ингээ хэлий ихэр бас яг тийм юм. Яг ингээ бидрэс яг сайн яг цагаатхан мэддэг юм байна. Тэр чи нэг өөрөө түүхч юм байна. Эн дээр нэг манай монголчуудад хэлээч бид яг өнөөдөр Европ Чингис хаан гэд ярахаасаа илүүтэйгээр Чингис хааны үед бид нар ингэж юм гой гой нээлтүүд ингэж хийж тэр нээлтүүдээс ч улбаалж өнөөдөр та нарын тэр ингэж явж байгаа шүү гэдэг юм ийм сайхан нэг ойлгомжтой нэг давчхан хэлээч. Тэгэхээр зэрэг манай Монголын түүх гэдэг өөрөө маш ариун баялагтай түүх юм л та. Чингис хаан бол одоо 800 жилийн өмнө одоогор бол одоо ойрхон байна шүү дээ. Гэтэл манай Монголын төр тус ч 2000 жилийн тэртээгээс үүсэлтэй хүн нүгүрэн.
чи манай Монгол одоо жишээлбэл үндэстэн бол дэлхийд одоо 3 удаа юу гэдгийг супер эго буюу маш мандаж гарч ирсэн. Тэг хүмүүгийн гүрний үеийг аваад үцхэх юм бол модон шань уу гэдэг асар агуу хаан байж. За тэгээ Сямбиг үед нь таншуухаа ч юм уу тэгээд Нерууны үед одоо шээлүүн хаанч байдг юм уу ингээд одоо түүний дараа түргүүд хятаннуу тэгээд тэрний дараад нь Чингис хаан гарч ирж байгаа. Тэгэхээр бид нэр жишээлбэл чи тэгэхээр бид нар жишээлбэл дан ганц Чингис хаан гэлтгүүгээр эрт үеийн түүхээрээ бас бахархаж болж юм. Орчин үеийн түүхээрээ бас бахархаж болж юм. Тэгээд эрт үеийн түүхээр жишээлбэл археологийн олдор юунуудаар бол жишээлбэл сүүлийн үед манай археологийн Төрөт багш тэргүүтээ за тэгэл бус улс орнуудын хамтарсан археологийн экспедицүүд маш жишээлбэл ховор нандин зүйлүүдийг гаргаж ирчих. Тэр нь өөрөөр хэлэх юм бол монголчуудын бахархлыг төрүүлэх юм гаргаж ирээд байгаа байхгүй юу. Одоо жишээл нодлын жил гэхэд л одоо юу гэдгийг өнгөрт бол экспедиц ягаад малтлах хийгээд тэр багт нь би орж исэн. Монголын талаар бол асар их тийм археологийн олдрууд олсон. Тэгээ би тэр олдруудыг хараад үнэхэрийн тийм юу гэдгийг бахарх өмгөх сэтгэл төрсэн. Тэрэн дээр бол манай багш нар ямар прогноз гаргасан бэ гэхээр монголчууд бол мороороо л айхтар гэдгийг бол бид нар төсөөлөөд эднэрт төсөөлөд байгаа шүү. Гэтэл одоо тэр малтлага дээр юу гарсан бэ гэхээр зэрэг монголчууд явган байлт явган ч гэсэн тийм байлдах чадвартай гэдгийг харуулсан байж байгаа. За. Тэр нь бол одоо юу гэдэг юм одоо цоош нь одоо юу гэдгийг нээлт болж одоо энийг бол утгахгүй тийм монголын археологийн хүрээлэнд ч юм уу одоо юу гэдгийг шилжүүлж өгөх байх гэж би бодож байна. Тэгэд үзэхэд бид нар Чингис хаанаас илүүтэй маш олон бахархлууд байна. Заавал ч Чингис хаан гэж одоо юу гэдгийг нэг түнээр бол баримжаалж болохгүй. Түүний дараа түүний ач тогоон төмөр гээл Юан үндэсний гүрний байгуулсан хаан байж гин. Тэгэл ба хаадын үеигэл байж гин. Энэ бүх үеүүдэд жишээлбэл агуу агуу зүйлүүд байж байгаа. Соёл урлаг гээл тэгэл тэх юм болвол тэгэл бас л мундаг зүйлүүд бас зөндөө байгаад байгаа. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр зэрэг дан ганц Чингис хаан гэлтгүүг маш олон зүйлүүд байна. Одоо хамгийн сүүлд хэд өндөр гэн зан уузрын уралсан тип бүтээлүүд дэлхийд өөрө гайхагдчихэ. Энэ жишээлбэл одоо юу гэдгийг эрдэмтэн судлаачид ч юм уу зарим нэгэн хүмүүс үзэхдээ энийг бол жирийн хүн цутгаагүй ямар нэгэн далд ертөнц юм уу ямар нэгэн зүйлтэй харьцчиж хийсэн байна. Энэ өөрө цутгсан арга нь өөрөө тийм юу гэдгийг жирийн хүн хийхэд бол хэцүү байна гэдэг тийм прогноз гаргаад байгаа. Тэгэхээр бид нар юу гэхээр зэрэг өндөр гигэнэрэ бахархаж болж гин өөр бас томоохон одоо модны шаниуч эрт үеэсээ бол модны шаниу а орчин үеэр үгэвэл өндөр гигэн зан уузурч гэдэг юм уу за ба хаадын үеэс хэд жишээлбэл Батмөнх Даян хаанч гэдэг юм уу бид нар киногаар нь сайн төсөөлж мэдэн штэ асар олон хүмүүс вэ тэр олон хүмүүсээр бол бахархаж а тэдрийн бас түүх гэдэг шинжлэх ухаан бол ерөөсөө бидэрт нэг зүйлийг л ойлгуулах гэдэг тэр нь юу вэ гэхээр зэрэг бид нар түүхийн сургамжийг хэлэх түүхэд ингэж алдаж ингэж битээ алдаа. Энийг дахиж битээ алдаач гэдгийг чил түүхийн шинжлэх ухаан өөрөө биднэрт одоо асуудал болгож тавиад байгаа байхгүй. Бид нар ийм зүйлүүдээр алдаж исэн дахиж ийм зүйл дээр алдаж болохгүй шүү гэдгийг л түүх харуулад байгаа. Би нөгөө хэлсэн шттэ. Күнц хэлсэн байдаг. Аливаа нэгэн уулс үндэснийг буушлахын тулд түүний түүх нь буушлаач. Тэгэхээр Монгол хүний одоо байж байгаа тэр Монгол хүний дархлаа нь бол одоо өөрөө түүх судлал бол явчихж байгаа. Түүхээ хэр сайн мэдэн тэрүүгээр омогш нь бахархал төрнө. Тийм учраас тэр хүний одоо юу гэдгийг одоо төрөмийн сүлдвэршээг бол бидний нөө аав ээж нэр эмээ өвнөр хилдэг тэрний одоо юу гэдгийг амьд организм бий болгож байгаа ахуу тийм зүйл нь өөрөө түүх судлал байх чинь. Тийм учраас бид нэр миний хэлэх гэж байгаа гол санаа бол одоо дан ганц Чингис хаан гэлтгүүгээр бусад ус уюуд байж тэр уюудын хаадууд одоо бас эрт үеийн соёлоор буган чөлөө өгшөө гэхэд бас асар сонио. Юу гэхээр зэрэг дэлхийд за би андуурж иж магад 700 гарам хөшөө байж хад 500 нь манай Монголд байж байгаа чишээ. Тэгэхээр тэр бугун чулууны хөшөөний их ундрага нь өөрөө Монголд байх чишээ. Ингээл ярихад жишээлбэл манай Монгол улсад түүх соёлын үнэт өвүүд асар их байгаа. А тэрийгээ сүүлийн үед манай юу гэдгийг хүмүүсүүд ард иргэд жоохон үнэл хүнлэмжин жоохон буурц учраас одоо юу гэдгийг тийм ач холбогд өгөхгүй байгаа. А гэхдээ энэ зүйл маань ирээдүйд манай Монгол улсын одоо хөгжим мандрах үндсэн энэ болж өгнө гэж би үзээд байгаа байхгүй. А түүнтэй ижилхэн одоо өдөр тутмын түүх буюу одоо энэ манай түүхч бас ирээдүйн тийм прогноз гаргана шүү дээ. Энэ Монгол орон бол 2032 оноос хойш бол асар хүчтэй хөгжинө гэсэн тийм прогнозыг бол энд эндхийн байгууллагууд ер нь Европын томоохон зүйлүүд бол гаргаж байгаа. Тэгээд ер нь би ингээд харахад Монгол орон бол хизээний цагт мандан бадарна. А мандан бадарх их үндэс нь одоо юу гэдгийг оршихуун юу байх вэ гэхээр түүхээ сайн мэдчих. Хад дараагийн асуудлууд бол одоо юу гэдгийг
биднэрт бол бэлэн байна. Дараагийн одоо чиг шугам нь бол одоо бэлэн болно гэдэгт үндэслээд байгаа. Одоо би жишээл нэг үгийг иш татах айгүй их дуртай. Юу гэхээр зэрэг манжийн хамгийн анхны хаан Нурхач хаан хэлсэн байдаг байхгүй юу? Үүл нэгдвэл бороо орно, монголчууд нэгдвэл цэрэг болно гэж хэлсэн байдаг байхгүй юу? Ха. Тэгэхээр энэ хүний санаа нь юу байсан бэ гэхээр зэрэг цаа цанаа одоо өөр монгол юм ч юм уу халах монгол ойрдууд нэгдэж тэмцчих юм бол нэг дарилтараа л бидний хүс тэмтэрчих юм байна. Тийм учраас нэг нэгэнтэй нь хахалж ийж л энийг давах юм байна гэдэг үндслийг тэрхүү олон харцсан байгаа юм. Тийм учраас юу гэхээр зэрэг монголчуудын хооронд эвдрэлцүүлж ийж ингичиж монголчуудыг атгаж авсан. Хэрвээ цаашаага ойрдгээл хамгийн сүлд эзлэх тийшээ цаашаа байлдан дагуул хийсэн бол манж өөрөө оршин тогтнохгүй байсан гэж. Тэгэхээр Монголыг эзлэхэд асар хэдийн засгийн нөөц бололцоо юуд нь шавчиж давсан байгаа хөөх. Тийм учраас манжууд олоод тарцсан байгаа. Тийм учраас бид нэр өөрсдөө бас эрт үеэсээ дайчин баатарлаг, тэгээ Монголын дайчин баатарлаг гэхээсээ илүүтэй одоо сүүлийн үед эндигээ хөөхтүүд гэж ярьдаг болсон Монголын IQ-гийн төвшнгөр одоо ихний тавд чи муучлаар ихний одоо 10 дотор багтчихээн гэдэг маань энэ одоо потенциал энэ юугаараа бие хүчний талаараач тэр оюун ухааны талаараач тэр монголчууд бол ямар ч улс үндэстэнд бол өгд юм тийм хоол хаягдгааргүй тэмцэлдэх чадвартай өрсөлдөх чадвартай тийм байгаа да. Миний өдр хийсэн санаа бол сайн мэдлэг эзэмшиж авъя, баталгаатай мэдлэг эзэмшиж авъя, түүнийг улс орондоо ирээдүйдээ зориулъя. Миний одоо юу гэдгийг энэ жишээлбэл улс орондоо оруулах хүмүүс бол одоо энэ унгарт энэ түүхийн докторийн одоо юуг хамгаалаа тэр эзэмсэн мэдлэгээ одоо оюутан залуучуудад түгээх чиглэл юм бол миний хувьд тодорхой хэмжээнд улс орондоо багаан ч гэсэн хөв нэмэр оруулчихж байгаа юм болоо гэж би бас харж байгаа. За баярлалаа. Тэгээд манай Шарва маань бол залуу хүн одоо жинки хийж бүтээх тий. За одоо жинкэн ирээдүй бол чиний өмнө бол ингээд гоё харагдаж байна. Тэр маш гоё байна. Ирээдүйтэй хүн ингэж ярьж байна. Ийм бодолтой байна гэдэг бол манай Монгол цаашаа хөгжихийн л ерөөсөө эхлэл юм болов. Тийм үстэ. Бид л өнөөдөр биенээ тэр дундаа ийм гоё зүв бодолтой усудаа бид л өнөөдрийг дээш нь гаргаж дэмжиж явахгүй бол энэ одоо юугаа мэддээ. Энэ ингэж ийн гэж зөвхөн нэг өөрийнхөө жоохон харсан тодорхой хэмжээнийхээ мэдлэгийнхөө хүрээгээр өөрийн одоо ямарваа нэгэн ямиг дүгнээд ингээ яриадах юм бол бид өнөөдөр хөгжихгүй тий. Тэгээ тийм юмтай бид нөөдөр Монголынхаа хөгжилч гэдэг юм уу дэлхийн нийтэд хүлэн зөвшөөрөх тэр тлийг одоо бодоод чирэг байхгүй гэж би боддлоо. Тийм. За тэгэхээр одоо хоёулаа түүхийг нэлээд ярьлаа. Монгол эрчүүдийн талаар ярьлаа. Тэгээд ер нь бол төвшөгийн подкаст бол эрчүүдэд зориулсан подкаст. Тэр эрчүүд бид нийлэхээр ер нь яг юу ярьдим бэ? Тийм. Эрчүүд бид өнөөдөр яг нийлээд цуухаараа бид өнөөдөр янз янзын юм ярьдаг ирчүүд байдаг тийм. А гэхдээ бидний дотор гол одоо ярьж байгаа сэдвүүд бол бас нэг эх орноо хөгжүүлэх хэсэг эх орноо юу юм тийм. Ирчүүд бид нар нийлэхээр миний л хувьд л тийм байдаг. Эх орныхон талаар л нэг мэдхэд яриа хазаацсан байдаг. Эх орны эдийн засаг, нийгэм, улс төрийн байдлыг яриад ингээл хазаацсан байдаг. Хөгжлийн тал руу хазаагаал орцсон байдаг. Тэгэхээр чиний бодлоор хоёлоо би одоо энэ тал руу яриаг хазаалах гээд байна л та. Өнөөдөр 2018 он Монгол орн ямар байдалтай, эдийн засаг нь ямар байгааг бол чи сайн мэдж байгаа. А гэхдээ бид бол доошо уруудаагүй, бид бол дээшээгээ явж байгаа гэдгийг бас бүгд мэдж байгаа. Тэ? Тэгэхээр чи нэг өөрийнхөө өнцгөөс за тэгээ унгарт ингээд өстой бас нэг прогноз хийгээд байгаа шүү дээ чиний хэлдгээр тэ. Тэгээ чи нэг өөрийнхөө бодлыг, өөрийнхөө Монгол улсын өнөөдрийн байгаа хөгжлийг нэг одоо нэг тодорхойлоод нэг өөрийнхөө бодлыг нь хэлээч. Тэгэхээр зэрэг миний харж байгаа бодол юу гэхээр зэрэг Монголын одоо хөгжил том садаа болж байгаа зүйл бол одоо манай Монголын улс төрийн тогтолцоо гэж боддог. За. Улс төрийн тогтолцоо өөрөө ирээвэр хоороор байдаг. Тийм учраас жишээлбэл одоо бид нэр сайн мэдж байгаа шүү дээ. Нэг нам гарч ирдэг, засгийн эрх барьдаг. А гэтэл дараагийн сонгуулиор нөгөө нам нь гараад ирдэг. Тэгээ нөгөө хийсэн бүтээсэн зүйлүүдийн бүгдийн жишээл өгөөсөх жишээ. Энийг жишээлбэл хамгийн түрүүнд засахны хэлбэр нь зүтгүүхүү үднэс ч юм уу зөвхөн миний хувьд харж байгаа тогтолцоогоо боловсронгуй болох хэрэгтэй. Яг одоо жишээл одоо ярьж эхлэдэг шүү дээ. Ерөнхийлөгчийн засаглалтаа болох юм уу? Одоо цэвэр ерөнхий сайдын засаглалтаа болох юм уу? Тэрийгэ тодорхой болох хэрэгтэй. Аа тэгээ хариуцлагын асуудлыг бол маш одоо бид нар их муулдаг л та социализм үед ингэсэн бла бла бла. Одоо би тэр үеийн судлаа эхэлчих واخ. А гэтэл тэр үед хариуцлагын систем маш боловсронгуй байсан байх жишээтэй. Тодорхой. Тодорхой байсан ерөөсөө. Одоо жишээлбэл нэг дараа алдаа хийсэн бол тэрийг сонь тавьчих жишээ. Түгэлтэр сонин гэдэг бол намын үзэл суртлын нэг хэлбэр.
Тэр сонирхол гарсан бол тэр хүн ерөөсөө хинч биш болдго гэсэн байх чинь. Хариуцлага маш мундартай. Өндөр сайн байсан. Тухайн хүмүүсийн ёс суртахуун сайн байсан. Бүх хүмүүсийн хийх ажил нь тодорхой. Сэхэтний ангиа гараад ирсэн. Ажилчны ангиад гараад ирсэн. Тийм учраас жишээлбэл Монгол улс одоогийн үеийг бодвол жишээлбэл бүх юм замбраа захиргаатай байсан учраас энэ дээр нэг нэмж хэлэх зүйл нь үзэл суртал. Тэр үе жишээлбэл коммунизм төрнэ гэдэг. Тэгээ дээрээс нь засагны тогтолцоон тогтвортой 5-5 жилээр юмаа төлөвлөлдөг. Тэгээ тэрнийхээ одоо жишээл 5 жилийн дараа бүх тайланга тавьдаг. Манаа нам инглээ алдлаа. Одоо бид нар юу хөө яах вэ их үү? Тийм одоо жишээлбэл юу гэдэг юм өндөр ёс суртахуунтай өндөр механизм маш сайн ажиллаж исэн учраас Монгол хүн тухайд Монгол улс бас тодорхой хэмжээний үр дүнд хүрсэн гэж би үздэг. Угаасаа ч тэрийг бол социализмын одоо республик орнуудаасаа бол тодорхой хэмжээний амжилтанд хүрсэн гэж үздэг. Одоо бас нэг дутагдж байгаа зүйл нь би түрүүн сая яриан дээр дурц үзэл суртал. Би түрүү өдөр ярьсан шүү дээ. Магер Бирадолон буюу Унгарын эзэнт тус. Унгарын мөрөөдөл гэж юу юм бэ гэж. Түүнтэй ижилхэн одоо манай Монгол жишээлбэл залуучуудаас асуухаар ингэдэг. Таны Монгол одоо чиний мөрөөдөл юм бэ? Монгол улсын мөрөөдөл юу юм бэ? Хариулт чадахгүй. Зөвхөн ид ахын зүйлээр хэрвэлдэг. Би баян болон ингэ тэгин ч гэдэг юм уу? Улс орны ерөөсө боддог. Гэтэл Европчууд тэр тундаа унгарчууд улс орноо бодоод таш. Хамгийн түрүү өөрийнхөө мөрөөдлийг хэлэхээс илүү улсынхаа мөрөөдлийг хэлээ. Улсынхаа мөрөөдлийг хэлж байгаа. Энэ маш одоо манай Монгол залуучууд, Европ залуучуудын асар их ялгааны тэрэндээ оршиж байгаа. Манай Монгол би маш олон залуучуудтай ярилцахад хэч. Гэтэл одоо Унгараас гадна бусад улс орнуудтай их дандаа улс орныхоо их ашгийг төрүн дэрдэг. Тэр нь надад юу гэдгийг нэг бодлын одоо би итсэн. Нэрээ Монгол улс чи ямар мөрөөдөлтэй вүлээ, ямар үзэл суртлаар, ямар одоо юу гэдгийг юмар яваад байгаа юм бэ гэдэг нь тодорхойгүй байгаа даа. Гэтэл тэр хүмүүсүүд толоо харцсан. Бүх угсаатнуудаа нэгтгэнэ. Тэгээ ирээдүйд эдийн засгийн хөчрхөг болно. Хөчрхөг болохдоо яах вэ хэр зэрэг Австрич ч юм уу Чехиэс илүү гарна гэсэн. Тийм байж байгаа. Яаж хөрхий? Унгарчууд. Яаж хөрхвэ гэхээр зэрэг тодорхой хэмжээний залуучуудын тэр одоо би унгар хүний имижийг тодорхойлсон. Тэр шадрын зан, залуучуудын тэр өдр болгон хөтлмөрлж байгаа байдал нь тэр юмдаа ач холбогдол өгж байгаа байдал нь намайг үнэхээр шокнд оруулсан. Тийм учраас би ярьж исэн байгаах. Тэдний өглөө босоо яагаад би тэдрийг давхын тулд давж чадаагүй л дэг. Гэхдээ бас өглөө босох хэрэгтэй юм байна. Нөгөөдөө унгар хэлний сайн сурах хэрэгтэй юм байна. Заавал ч хүн илүү гарч ижил би яг уу тодорхой хэмжээний улс орнд хувь нэмэр оруулна шүү дээ. Гэтэл тэр хүмүүс юу вэ гэхээр зэрэг өсөөл өглөө босохдоо юу гэдгийг төрийн дууллаа сонсдог. Одоо унгар хүн одоо 5 хүний 3 нь хэд надтай чөлөөтэй түүхэр юм мэтгэлцэж байгаа жишээ тий. Гэтэл манай Монгол жишээлбэл 5 залуугийн яг хатуугаар хэлэхэд дөрөв түүхэ мэдхгүй. Нэг нь мэддэг хэрнээ ирээ өөр хоороо. Тэгэд одоо юу гэдгийг ярддаг юм нэг. Тэгээ болоо өнгөрсөн юм. Тэгээ одоо яадаг юм? Одоо ирээдүгэ харж амьдрий. Тэнгүүт надаа их харамсал төрдөг. Асар их харамсал. Гэтэл тэр унгар залуучууд өмнөхөө харчаад бид нар ингэж алдсан Австрийн даралт байсан монголчууд орж ирж ингэж сүйтэлсэн ийм гашуун туршлага бай. Тэрний төрийн дуул дээр нь хөртлөө илрээ гараад ирсэн байгаа жишээ тий. Үгүй зэн зэн. Тий. Тийм төрийн дуудлаа сонсонгүй жишээлбэл нэг одоо уйтгар гунгийн дуу мэт санагдах боловч нөгөө талаараа төвхөн сургамжийнхаа ямиг арт иргэдтэй хилээд байгаа хөх өдр болго. Ингээд алдчихжээ шүү. Одоо найзуудаа тийм байхгүй. Одоо өнгөр гус бол ийм байх шүү, тийм байх шүү гэдэг мөрөөдлийг тавиад одоо сэтэлжүүлнэ гэж ярьдаг шүү. Өдр болгон сэтэлжүүлж байна. Гэтэл одоо манай Монголд бол одоо юу гэдэг юм эсэргээрээ байгаа нь бол асар харамсалтай. Гэхдээ энэ талаас нь би тодорхой хэмжээний уулцсан хүн болгондоо юу гэдэг нь тодорхой хэмжээний мэдээлэл өгч Монгол хүнийг омгшуулах зүйл нь тэр юм байна. Монгол улсын ирээдүйд одоо гарах гарц хөгжлийн гарцсан тэр юм байна. Одоо түүхийн дүүднээс ингээд дэмжиэд ингээд төр засгийн дэмжээ яагаад өгөх юм бол тэрий Монгол улс мандан бадрахад бол ойрхон байна гэдэг прогнозыг бол гаргаад байгаа юм аа. Тий. За би нэг одоо чамаас яах гэж асуусан бэ гэдэг чинь одоо би нэг түүхэн дээр бид 2000 жилийн түүхтэй. Тэгтэл бид нэр 2000 жилийн түүхийн явцад бид нар алдаагүй бас тий оноод яваад исэн байгаагүй мэдээж алдсан алдаа байгаа. Тий. Тэгэхээр тэрнтэй өнөөдөр бас яг адилхан бид нар өмнө алдж исэн юм а өнөөдөр бас алдаа л ингээл бас гацаад яваад ийн үү. Тэрийг ингээл бас нэг холбоо чамаг ярих болов уу гэх нэг асуусан яг л тий холбоо сайхан ярьлаа. За тэгэхээр нэрээ ингээ бодохоор ингээ бид өнөөдөр мөрөөдлгээл асуухаар өөрийнхөө мөрөөдлийг л яриад байдаг гэхдээ Монгол улс өөрөө ямар мөрөөдөлтэй вэ гэхээр одоо сонсож байгаа хүнээс би танаас бас асууя. Монгол хүн Монгол улс ер нь өнөөдөр яг ямар мөрөөдөлтэй юм бэ? Бид хаана өрөх гээд
ингээд хөдөлмөрлөд байгаа юм бэ тий? Танд тодорхой санал байна уу? Тодорхой гэдэг маань яг л нэг л хариулт хүн болгон хэлэх ёстой ч гэдэг тий? Тэгтэл өөр өөрсдийн хорол тийм болов гэсэн таам гэсэн хариултуудаа л хэлэх бах. Тэр нь өнөөдөр бидэнд бас тодорхой биш вэ тий? За тэгэхэд хятад түнээс, шивээ түнээс тий? Ингээд бүгднгээс нь асуухад бол тодорхой хариултыг ингэж л хариултуудыг өгч байна. Тэр нь бол маш тодорхой байна тий? За. За тэгэхэд чи бид хоёрын яриа бас тодорхой хугацаанд бас өнгөрсөн үргэлжилсэн байна. Тэгэхээр хугацаатай. Тэгэхээр би бас чамаас одоо эцсийн одоо сүүлийн бас хормуудад асуух зүйл байна. Тэр нь юу вэ гэхээр чи өөрөө түүхч хүн тий? Тэгэхээр бас өнгөрсөн жилийн түүхүүдийг судалдаг хүний хувьд бас тэнчэнээс нэг прогноз анализ хийдэг хүний хувьд тий? Бас нэг ирээдүг мэдээж түүхч та нар бол мэдээж ингээ тий өнгөрсөн тэр алдааг анализ хийж тэрэн дээр ирээдүйд би таашаа явах вэ гэдэг чиглүүлдэг гол луучин болตก усууд юм болов гэж би боддөө штэ. Тэр чи бас нэг биднийг нэг гой чиглүүлсэн өөрийнхөө гаргалгааг нэг хэлээч тий. Бид нар түүхэндээ ингэж алдаад исэн юм байна аа. Ингэж яваад исэн юм байна. Тэгэхээр бид одоо 2018 2019 за тэгээд 2020 он ингээд энэ дээр бид нар нэг ингээд явчих юм болов ер нь бол хөгжил цэцгэлт бол арай л нэг гайгүй төвчөнд очих гээд байна гэсэн нэг өөрийнхөө гаргалгааг нэг хэлээч. Аа тэгэхээр зэрэг миний хувьд бол ингэж бодож ин л та. Аа Монгол улс одоо жишээлбэл гацаад байгаа зүйл нь би түр ярианда дурдсан. Тогтолцоо гэдэг зүйл маань өөрөө ирээвэр хорайвэр байгаа учраас энэ бол болохгүй байгаа. Аль аль шатандаа бол бүгд хөлийн зөвшөөрч идэг. Тэгэхээр тогтолцоогоо өөрөө сайжруулж ийж гимэн энэ зүйл бол арилах тийм нөхцөл бүрднэ гэж би бодож байна. Аливаа нэгэн улс орны жишээлбэл Япон ч юм уу одоо манай би багшигаа их дурдах дуртай яа шийлэгмаа гээд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчдийн түүхгөө номыг гаргасан хүн байж байгаа. Тэр хүнд болоод жишээл Америкийн нэгдсэн улсын одоо Эйзенхауэр ч гэдэг юм уу Линкольн ч гэдэг юм ингээл хүмүүс агуу хүмүүс байна шүү дээ. Тэд нар ярихдаа одоогийн нөхцөл байдлаас харахад одоо ч ихсэн Америк тийм байдаг. Манай Монголын би харьцуулах гэдэг байхгүй. Улс төрийн ингээд сонгуульд одоо сурчлагаа юу гэдгээр хийхтэй. Манай Монгол бол асар олон сектор лөө савчдаг. Аа би эдийн засгийг ингээд сайжруулна, хөдөө аж ахуйг ингээд сайжруулна. Маш олон юм ярддаг. А гэтэл хэрэгждэг. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчид жишээлбэл ямар мөрийн хөтөлбөр тавьдаг вэ гэхээр зэрэг одоо жишээлбэл би андуурж иж магадгүй уучлаарай гэхдээ Эйзенхауэр ч гэдэг юм уу түүний дараа гарсан одоо нэг ерөнхийлөгч нь нэг л мөрийн хөтөлбөр тавьсан байгаа байхгүй юу гэхээр Дайны дараах Америк. Америкийн нэгдсэн улсын ард иргэд өнөөдөр нэг ийм талах хийж байна гэмээр жижигхэн талах тавьсан байгаа. А би гараад ирэх юм бол би нэг зүйлийг амлах чадна. Тэрийгээ бол бүр төгс хэмжээнд хийж чадна гэж. Ийм талах иддэг болгоё. Тэгэхээр хүнснийхэн тал дээр одоо стандарт бүхэл зүйлийг би энэ одоо махан биеэр хариуцъя. Хэрвээ би хэрэгжээд 2 жилийн дотор үр дүнгээ өгөхгүй бол би өөрөө хөцөрье гэдэг. Маш мундаг соёлтой. А түүнтэй ижилхэн одоо Японд ч гэсэн жишээлбэл одоо улс орны хөгжүүлэх нь одоо тэр Ли Куан Ю одоо Сингапурыг хөгжүүлсэн тэр буруу орноос хөгжлийн манлайд төрсэн замлангаар номыг үзээд тахаар олон юмруу савчаагүй нэг л юмруу нэг секторыг барьж аваад тэрийг төгс хэмжээнд нь хөгжүүлсэн учраас дараа нь салбарлаа бүх секторууд нь хөгжсөн байх жишээтэй. Тэрнээс жишээ аваа. Жишээ аваа. Түүн шиг жишээлбэл манай Монгол улс олон уул уурхайч одоо уул уурхайг нэг номер тавьчихад шүү дээ. Өөр секторөөр хөгжих асар их боломж байгаа гэдгийг гадны судлаачид аль хэдийн прогноз хийгээд байгаа байхгүй юу? Одоо жишээлбэл уугнарт уунгур жишээлбэл Монгол санал тавиалаа. Тэрүүгээр одоо жишээлбэл манай технологи байна. Танай түүх хийд нь байна. Ингээм хамтарч ажиллая гэд тавиалаа. Тэр үе шиг жишээл битэл бид нэр одоо жишээлбэл тэрийг бол жишээлбэл одоо юу гэдгийг жижиг улс орн гэдэг юм уу? Тийм байдлаар хандаад одоо юу гэдгийг ач холбогдол өгөхгүй байгаа учраас энэ цаашаа явахгүй хэрэгжээд байгаа. А түүнтэй ижилхэн бид нар яах хэвээр вэхэр нэг секторыг барьж аваад тэрийгэ төгс хэмжээнд нь хөгжүүлээд дараагийнхаа секторуудыг дагуул маягаар хөгжүүлэх юм бол Монгол улс ирээдүйд юу гэдэг юм асар өндөр хөгжилтэй улс орн болно гэж би боддог. Би зүгээр дотроо их боддог байхгүй юу? Би оюутан байхдаа ч хилээд их намайг хүмүүс олон хүмүүс шүүмжилдэг байсан. Юу гэхээр зэрэг Азийн 5 бар улс байдгийн байна. Монгол улс орн бол Азийн аслан орн шиг хөгжих боломж нь нөөц бололцоонд байгаа. Тэрүүн шиг ард иргэд одоо юу гэдэг юм манай залуучууд тэрүүн шиг хөдөлмөрлөж одоо юу гэдгийг асар их хүчин чадал одоо нөөц бололцоо байгаад ш. Тэрийгэл улс орнд ашиглах юм бол Монгол улс хизээ нэгэн цагт хөгжин эх оронч сэтгэлгээтэй байгаасаа
гэдэг зүйлийг би бол оюутан баг хасаа ихсүүлээ багш байхаас ихсүүлээл сурагчтай ярьж явж исэн. Тэгэл тэдний одоо юу гэдгийг тарих одоо оюуханд нь ямарваа нэгэн хэмжээнд бас нөлөөлсөн болов уу гэж бодоод байгаа. Тэгээд тухайн үедээ бас багш байхдаа тэгж тавьж исэн тодорхой хэмжээний бас сурагчт маань ойлгоод яг тэр талаар бас одоо юу гэдгийг сурж байгаа мэрхэж байгаа хүмүүсүүд бас олон байгаа. Бас хэлэхэд бас таатай байна. За за. За тэгээд өнөөдөр шаруудгаа хийсэн подкаст маань үнэхээр их надад одоо үнэхээр их таалагдлаа. Тэгэхээр сонсож байгаа танд бас нэлээд таалагдсан баг шаруугаа битэри ярьсан ярианаас та бас нэг удаж хоёрыг тунгаасан байх. За тэгэхээр бас та бүхэн битэрийн ярьсан яриан дээр анализ хийж өөрийнхөө амьдралтаа тэгээ өөрийнхөө амьдарч байгаа оронтойгоо их орноо харьцуулаад за тэгээ өөрийнхөө бас үзэл бодлыг тэ заавал бит хоёр хүм болгон сонссон хүм болгон таалагдах албагүй сонссон хүм болгонтой санал бодол нэгдэх албагүй энэ бол төвшөөгийн подкаст төвшөөгийн ярилцсан зочингийн үзэл бодол тэгэхээр заавал сонсож байгаа тань таалагдах албагүй нэгдүгээрт хоёрдугаар таны үзэл бодолтой таарах бас албагүй тэгэхээр та өөрөө өөрийнхөө үзэл бодлыг бит хоёрын подкастн дээр бас яг энэ сэдвийн дагуу өөрийнхөө үзэл бодлыг бас нэг нийгэм шиг нийгэмссэн хүн шиг тий сайхан өөртөө комент чиж үлдээгээрээ гэх юм бол хин хиндэ хэрэгтэй надад хэрэгтэй танд хэрэгтэй бас таны тэр комментийг үнсэн хүнд хэрэгтэй. За тэгээд өнөөдрийнхөө подкастыг энэ түрээд өндөрлөе. Шарватага би дахиад ярилцах болно гэдгийг амлаж байна. Бид хоёрын ярих сэдв дуусаагүй. Тэгэхээр бид хоёр цаашаа ирчүүдийн талаар, эх орныхоо хөгжлийн талаар, за тэгээд цаг үеийн байдлын талаар бас шарватага би нэлээх бас подкастыг хийнэ гэж бодож байна. За төгсгөлд нь бас нэг сайхан манай сонсож байгаа Монгол залуучуудад хандаад гоё үг хэлээч. Тэгэхээр зэрэг намайг бас өнөөдөр подкастаа өрж оролцуулсан танд бол маш их баярлж байна. Тэгээд залуучуудаа уриалж хэлэхэд би түрүүн лекцэн дээрээ хэлсэн одоо эртний судалт дурдсан байдаг сайн багшийг зөв шүтвээ сайн замаар сайдгүй зарчин сайн бадарсан цогийн гал сайн мөв хайлч чатна гэж хуу хүний хүчин чармаалт тэр хүнийг амжилтанд хүрэх гол үндэс нь болдог учраас бид бүгдээрээ тэр одоо юу гэдгийг хүчин чармаалт юугаа мэдлэгэ баталгаатай мэдлэг улс орныхон төлөө ашиглая залуучуудаа л гэж уриалмаар байна. За баярлалаа. Дараагийн подкастаар уулзцагаая. Дамбуул хотоос хийлээ. Баярлалаа.